6.6 тэрбум доллар болох төлөвтэй байгаа нь төсвийн тодтоглолыг яаралтай хийх нэг шалтгаан гэдгийг ардчилсан намын зүйлээс мэдгдлээ. Тус намаас эдийн засгийн хүндрэлийг даван туулах хуулийн төслийг боловсруулж өргөн барьсан одоо хүртэл хариу өгөөгүй байна. Тухайлбал нийт төсөвт өртгөн 383 барилгын ажлыг хасаж хэмсэн 355 тэрбум төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд шийдүүлэн жижиг дунд бизнес эрхлэгчдэд жилийн 3% хүүтэй 100 сая төгрөгийн зээлийг олох ёстой гэсэн байр суурьтай байна. Төсвийн тодтогдол хийснээр 2020 оны төсвөөс 1.5 тэрбум долларын эрдэс бүтээгдэхүүний алдагдлыг зөв тооцсон энэ тодтоглыг зайлшгүй хийх шаардлагатай. Өнөөдөр нүүрсний үн болон сэсийн үн дэлхийн зах зээл дээр бол огцон мөн жагаад зайлшгүй тооцч хийх ийм шаардлага үүслээ гэж бид ингэж харж байгаа. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн зээлийн хүүг нэг яралтай бууруулах ажлыг бол зохион байгуулахын зүйтэй. Манай зөвлийн гишүүдийн өгсөн энэ санал дээр засгийн газар их хурд онцгой анхаарч зайлшгүй шаардлага байна гэж ингэж харж байгаа. Хэдийгээр өчигдөр засгийн газар зээлийн хүү болон зээлийн иргэн хэрэглээний зээлийн иргэн төлөлтийг 3 сараар хойшлуулсан боловч энэ бол бодиттой арга хэмжээ авч байгаагийн нэг тод илэрэл бишээ гэж харж байгаа. Зайлшгүй хийх ёстой зүйл мөн өмнө. Тэгвэл хоригдлогдсон хэрэглээний үрийн асуудал бол ард түмэнд болон бизнес эрхлэгч тийм хөнгөн тусахгүй гэдгийг хаа ханаас зөв ойлгох хэрэгтэй. Өвчин тахал хүн бүрт амаргүй байна. Хэдийгээр дотоодод эдийн засаг хүндхэн байдалд байгаа ч гэсэн нөгөө талаас гадаадад байгаа иргэдэд тун хүндхэн асуудал үүсч эхэллээ. Өвчин эрчимтэй тархаж байгаа зарим улс орон гадаадын иргэдэд тусламж үзүүлж чадахгүй болсноо эхнээсээ мэдэгдэж эхлээд байгаа. Ингээд Монгол улс эх орондоо ирэх хүсэлтэй байгаа иргэдэд татан авах ажил илүүлсэн, тухайн ирсэн иргэдэд вирусын халдвар илэрсэн ч гэлээ. Энэ бол шууд тусгаарлалтанд орсон учраас ямар нэгэн аюулгүй гэж тайлбарлаж байна. Харин арчилсан намаас иргэдийг авчрах эсгүй дараах эрх мэдлүүдийн гэр бүл ирж байгаа учраас иргэд авчирч бусдынхаа эрсдэлд оруулж байна гэж мэдгдлээ. Гэвч бид нэг улстай нэг төртөө иргэд хилийн цаана яхаа мэдгүй яваа олон мянган иргэн төр засгаасаа тусламж хүсэхгүй бол өөр хинээс төгсөх вэ гэдэг асуулт байна. Энэ цар тахлын бодит аюулыг дотоодоос биш гадаадаас импортлох маягаар оруулж ирж байгаад үнэхээр арсенал бол одоо энэ байс суурин дээр санал нэгдэхгүй байна. Өнөөдөр гадаадад байгаа иргэдэд оруулж ирж байгаа нэг осны зүй осны асуудал мэд боловч өнөөдөр Монголд байгаа 3 сая гаруй иргэний эрүүл аюулгүй байдал амь насны баталгаа ханх одоо үүрэг нь бол өнөөдрийн төр засгийн үндсэн үүргээ гэж харж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр монголчуудын нийтлэг эрх ашгийг дээдлэх ёстой мó эсвэл хэсэг бүлэг хүмүүсийн эрх ашгийг дээдлэх ёстой мó гэдэг дээр анхаарал тавих цаг болсон гэж харж байгаа. Шууд хэлэх юм бол хэсэг бүлэг хүмүүс уу эрх мэдлүүдийн одоо аргаар ахトゥ амраг саданг аврахын чухал юм уу? Нийт ард түмний аврахын чухал юм уу гэдэг энэ асуудал дээр өнөөдөр асуудал ярих цаг болсон. Аливаа улсын арчилсан намын үзлээрмт бол хүн бүр ирчлөөтэй иргэн бүр аюулгүй орчинд амьдарч арчлын сүр зарчим тулгуурсан иргэцүү төрийг бүтээх юм. Харин манай улсын арчилсан нам хилийн цаана байгаа иргэдэд Монгол улсын нэгэн хэсэг гэж бодлогүй. Тэр чигт нь хөл хорионд оруулж дараа нь өөрсдийн эх орондоо ирээрэй гэсэн үзлээрмтлийг барьж оч шигээ. За коронавирусын халдвараас урьдчилан сэргийлж өндөржүүлсэн бэлэн байдалтай зарласан та холбоотойгоор эмч мэрэгжилтнүүд ачаалал ихтэй ажиллаж байгаа. За тэгвэл Kagome брэнд